Манай одоо хоёр төрлийн нэвтрүүлгийг одоо ингээд бид нар хийж байна. Өнөөдөр бол би зочин. Манай энэ хоёр маань одоо хөтлөгчийн үргийг ингээд гүйцэтгэх нэ. За, манай одоо нэвтрүүлэг маань бол Pop бодлого гэдэг ийм нэвтрүүлгийн нэрээр одоо явж байгаа. За, одоо хөтлөгч станд микрофон авъя. За, сайн байцгаана. За, өнөөдөр боловсруулын сэдвэр ярилцъя гэж байгаа тийм. Тэр нь Монголын боловсруулалтын тогтолцоонд хамгийн төрүүлж өөрчлөөд хамгийн үр дүнд төрж болохоор өөрчлөлт гэвэл юу хааж болох вэ? Ер нь зүгээр яг өнөөдөр нөхцөл байдлыг эхлээд ярихад бол би яг боловсруулалт судлаач бол биш гэхдээ яг нэгэн эцэг эхийн хувьд хүүхдийнхээ боловсруулалт анхаардаг нэгэн одоо эцэг хүний хувьд бодогддог зүйлээс л болцё гэж бодож байна л да. Манай Монголын хүүхдүүдийн дунджаар нэг хичээл хийж байгаа цаг бол хөгжилтэй орны хүүхдийн 50% нь мар хүрхгүй байна. За, зөв жишээ хэлэхэд 100 бол бид 3 сар амардаг. За, өвөл болонгууд 1 сар шахам амардаг. За, одоо бол бидс нэг карантин хийлээд 2 сар амарчиж байна тийм. Бараг 3 сар болох юм бүгд ингээд асчиж байна. Ингэн үчин 4 сар байхгүй болчихо. За, тэгэхээр одоо 12 сарын цаана 4-ийг нь аваад ичих чинь цаана нэг хэд юм бэ? 8 сар л. За, л хичээл хийж байгаа хуцаага. За, өшөө нэмэх нь монголчин үндсэндээ 2 элчтэй. Одоо хоёрын зарим сургуулийн ситуацуд 2 элчтэй. Яагаад гэвэл нөгөө нэг сургуулийн хөрөлцөөгөө байдлаас болоод анх одоо бичиг үсэг таалагдах үед л те олон ээлжээр ээлжилж оруулж хичээл заадаг байсан юм нэг өгдөцсөн. Тэгээ социализмын үед яг хаваа хэдэн сургууль барьсан. Тэрнээс хойш бол үндсэндээ нэмэлт сургууль барих процесс бол 90-ийн оны 2000 хүртэл ч юм уу нэлээ зогсон байдалд орсон. Хүн ам өссөн хэвээрээ байсан. Энгэнгүүд 2 ээл, зарим газар бол 3 ээлж, тэгээ анги дүүргэл энэ төргээ ангууд үндсэндээ өглөө нэг 8:30-аас 12 цаг хүртэл те. Тэгээд 5 цаг хичээл их байдалтай. За, эндээс гардаг асуудлууд гэдэг юм бол хүүхдийн нөө карикулам гэж ярьдаг юм да. Хичээлийн сургалтын арга барил дээр бол гэрийн даалгаврын үүрэг гэж бол маш их юм байдаг. Тэг за, яг гэрийн даалгавар асуудлыг дараа нь ярих гэж бодоход хичээл хийж байгаа цаг бол 8 цаг. А гэтэл мөгжлөлтөө гэдэг юм бусад оронд те одоо төрүүлж байгаа сонуудууд 2 ээлж байхгүй газруудад өглөөний 9 цагаас оройн 5 цаг хүртэл тэл буюу үндсэндээ өдөр болгон 7 цаг хичээл хийж байгаа. Тэгэхээр хичээлж байгаа нийт хугацаа нь хүчтэй орны хүүхдүүч нь зөвхөн 8 сард амарч байгаа шүү дээ. 6 сард 7 сард хэл хийж байгаа. За, өвлийн амралт гэдэг бол нэх айхтай сар мараар бол байдаггүй. 7 хоног 20 хоног амардаг баг. Инхээр зэрэг манай хүүхдүүд бол бусад орны хүүхдүүдээс ерөөсөө 50% нь хүрхгүй нийт хичээлийнхэн цаг нь. Яг нь орж таарад байгаа байхгүй. За, ангингүүт чинь нөгөө дутагдлаа юм уу энэ нөхдөг баатарууд болоод гэрийн даалгавар гэдэг айхтар юм байдаг. За, нэг хичээл үзлээ. Одоо нэгдээ нэмэх нэг тэнцүү 2 гэдэг хичээл үзлээ. Тэгээд энэ нь чинь 2-дээ нэмэх нь 2 байвал яах вэ? 3-дээ нэмэх нь 1 байвал яах вэ гэдэг энэ чинь давтаад өөр юм болгох юм одоо дасгал хийн тэ. Өөрөө ийм зайлшгүй хэрэг байдаг. За, шил бие тамираар юм уу бүхөөр ярих юм бол нэг мих үзлээ. А, тэрний чинь 2 биеинд 2 хүүхэд 10 удаа, 100 удаа, 1000 удаа ингэ дасгал хийжээч тэр чинь яг өөр юм болно. А, түүнээс үүс нэг мих үзэл тэгэл маргааш нь гараа явуучих юм бол тэр михийг тэр хөөгт хизээч хэрэглэж чадахгүй. Тэ адилхан одоо математик дээр ч юм уу шинээр юм үзлээ, үзснийгээ даалгавар болгоод олон удаа хийжээч тэр өөр юм болдог. А, энэ ажлыг нь яадаг вэ гэхлээр зүг нь бол сургууль дээр дахин дахин хийгээд ингээд цагаа зарцуулаа явж явах хэрэгтэй юм. За, миний хөөгт гэрийн даалгавар хийчээрэй. Энэ гэрийн даалгаврыг хийгээрэй өгдөг. За, ингээд энэ гэрийн даалгавар гэдэг юм чинь гэртээ очихоор ээж нь хүлээж аваад ээж нь ажил хийхгүй те боломжтой айлын хүүхэд бол ээж нь ажил хийхгүй хүүхдээ гэрийн даалгаврын сайн айлх юм бол тэр хүүхэд ерөнхийдөө тэр ойлголтыг зөв ойлгож авах хичээл нь ингээ гайгүй болдог. А, тийм биш. Ээж аав нь хоёулаа ажиллахгүй болохгүй орлого багтай айлын хүүхдийн хувьд бол гэрт нь YouTube сүүл телевиз сүлээж байгаа. Тэгээ нөгөө хүүхд манай хөрх хамт гэрийн даалгавар хийхгүй штэ. Ингээ явангууд чинь айл хийдэг 1-р ангиас бас 4-5 дугаар анги орхийн алдад айл хийдэг боломжтой айлын хүүхдүүд нь юм ангиж үзээ гэрийн даалгавар хийсээр хагаад одоо хичээл номдо гайгүй байх чээ те. На, тийм биш. Яг орхицсан айлын хүүхдийн хувьд бол хичээл номдо дургу болоод юм ойлгоогүй болоод юмсандаа ингээд
ялгарал гараад эхэлчихэж байгаа. Ингэнгүүт үндсэндээ суур босролын төвшөнд ингээд маш их ялгарал гараад эхлэхээр аль хэдийн тэр баян ядуугийн ялгарлыг эхэлнэ. Дээд сургуульд орч чадахгүй. Эсвэл аль дээд сургуульд орох вэ? Зарим нь бол MIT, Harvard гэдэг дэлхийн топ сургуульд орч чадчихад зарим нэг маань бол одоо нэгэн одоо үндсэндээ тооч бодож чадахгүй. Ийм төвшөнд очингууд ингээд ялгарлын тийм эхлэлийг бол энэ хавас тавигдаад байна гэж хараад байгаа. Тэгэхээр зэрэг одоо бид нар энэ үндсэн суурь болсон буюу одоо баг дунд ахлах сургуулийн чанарыг дэлхийн төвшний яаралтай очихгүй болвол бид одоо энэ өрсөлдөөнөөс те одоо үндсэндээ холын хол хаягдаад тад ядчихад манай одоо нэг одоо социализмын үед хийж бүтээсэн оо яг уу ингээд нийтийн боловсрол гэдэг юм юу тодорхой төвшөнд бол хөргсөн гэхдээ тэр нь стил одоо хөгжилтэй орнуудтай гэдэг юм аа те барууны орнуудаас ингээд жоо хоцролтой ингээд үссэн байсан юм ийг эргүүлээд одоо 20 сүүлийн нэг 30 жил те хөгжүүлэхгүй байсаар хагаад өшөө бараг ингээд дэлхийн хөгжилтэй орнуудаас бол 50 юм уу 100 жилийн хоцролт руу ингээд аваад очсон. Тэгээ энэ дээр бол дөрвтэй арга хэмжээнүүд ерөөсөө хийхгүй байгаа. Тэгэхээр зэрэг одоо хэр одоо би ерөнхий сайд байсан бол юу хийх вэ гэх юм бол нэг аралтай Улаанбаатарт 300 сургууль байгуул. За орон нутгийн зайшгүй шаардлагатай газрууд нь 100-200 сургуулиудыг нь байгуулад энэ хоёр ээлжийг нэг аралт халах хэрэгтэй. Хоёр ээлжийг халаад бай самны асуудалгүй болгож ирж хагаад хүүхдүүдийн сургууль дээр хичээлээ сайн хийдэг, гэрийн даалгавар гэдэг юм уу тэр бодлогоо сайн боддог ажлуудыг хийгээд тэр гэрийн даалгавар өөхгүй ч гэсэн тэр босолын ялгар байхгүй болгодог энэ ажлыг л хамгийн түрүүнд л гардаж хиймээр байна л да. Тэгэхээр одоо ч нэг ээлжтэй хэл 3 ээлжтэй сургуулиуд байгаад байгаа шүү дээ. Тэгээд энэ бол Монгол улсын төсөвт бол мөнгө бол байгаад шин Монгол банкны барилга за Монгол банк хөлжин явны барилга гэдэг маш том барилга ингээд барьж байна тий. Энд тийм Сүхбаатар дөрөв сэдрийн хамгийн газар, тиймийн сэдрийн хамгийн газар гэдэг маш том том барилгууд. За соёлын төв гэсэн сум дээр сэдрийн хамгийн газар гэдэг ингээд байх юм барьдаг тий. Тэгээ мөнгөгүй ч бас биш тий. Байгаад байгаа. Тэгтэл одоо сургууль руу тий нэг ээлжтэй болох ядахтай 3 ээлжтэй болох 2 ээлжтэй болох энэ асуудал чинь бол яагаад хийхгүй юм бол 300 за Улаанбаатар хоттой зөвхөн Улаанбаатар хот ойрцоогоор 300-аад сургууль байдаг. Тэгэхээр 2 ээлжийг байхгүй болгохын тулд үндсэндээ 300 сургууль шинээр байх шаардлагатай гэсэн үг тийм. За газрын асуудал яригдах байх л та. Жишээ нэг хамгийн эхлээд наад зах нь. А би бол энэ дээр бол одоо энэ 1-р ангиас 12-р анги хүртэл нэг байшин дотор тэр ингээ гэрийнхөө ойрхон ингээ сургуулиуд дээр үүд ингээ баригдсан. Газартаа хязгаарлагдсан сургуулиуд байж байгаа шүү дээ. Энэ сургууд ингээ 1-12-р ангийн бүх хүүхдүүд ингээ хамтлан ингээ сууж байгаа. Энэ нэг одоо болио. Нэг болчих. Тэр гэрийнхэн ойрхон байгаа сургуулиудаа бүгдийн баг сургууль болго. Зүгээр 1-5-р ангийн хүүхдүүд л байдаг. Тэг сургууль болгоод дунд сургууль, ахлах сургуулиудаа одоо энэ Баянзүрхээс Налахын хооронд эсвэл нисэхээс хойш цаашаа одоо Төв аймаг хүртэлх энэ замуудаа зүгээр баг 100 м-ийн зайтай баахан баг дунд сургуулиуд байр. Тэг тэн дээр нь одоо мэрэгшүүлт юм бол мэрэгшүүлээ те одоо байгалийн ухаандаа сайн сургуулиуд, нийгмийн ухаандаа сайн сургууль, хилэндээ сайн сургууль, спорттой сайн сургууль те дуу муу усад тэр авиасуудыг нь хөгжүүлдэг энэ сургууль болгож одоо хөгжүүлэх ин сургуулиудыг тэр чиглэлээр маш олон бариад одоо скул бас гэж ярьдаг те одоо хүүхдийн автобусуудыг олноор нь явуулаад тэгэд одоо хотын төвс хүүхдүүд нь сургууль дээр очиод очиод ирдэг ийм бүтцрүүл зүйл аваад очихсоо л хүсэж байна л да. Тэгвэл 300 сургуулийг барих гэж 10-20 жил асуулт одоо шаардлагагүй байхгүй. 300 сургууль сайн дээр 600 тэрбум төгрөл үзтээ. Тэ? Монгол улс 600 тэрбум төгрөг чиний хэлдэг байхгүй биш үхгүй. Бага. Одоо тансаглах мөнгөнчл байгаа. Одоо сая л чинь 1072 хувьцаа гэж хэлээд 300-аад тэрбум төгрөг. Дөрв сая ингээд тарааж өгч байгаа штэ. Нэг хүний 90,000 төгрөг үсэн тэ. Одоо 3 сая иргэдэд гэж бодох юм бол за 300 тэрбум төгрөг. Зөвхөн 5%-ийн өнгөрсөн жилийн ашиг жил одоо баг нэг их 80 төгрөгсөн гэдэг байгаа шүү дээ. Тийм. Жишээ. Тэгэхээр зөвхөн нэг л одоо уулархан компани шүү дээ. Тэгэхээр яг хүсвэл тэр сургуулийг барих мөнгө бол байгаа. А тэрнийг нэх барьдаг баатар болж нэг 10-20 жил зацуулаад байх ч хэрэг байхгүй. Зүгээр нэг жилийн дотор нэг зууны дотор машиндаал тэгвэл энэ хоёр ээлжийг бүр халах хэрэгтэй. Энэ 19-р зууны юм, 20-р зууны юм те энэ систем одоо хүртэл Монгол улс байгаагаасаа
одоо бид энэ хөө ич хэрэгтэй. Энэ гурван хэлтэс бол Улаанбаатар байна уу? Оо тэр би бол яг сайн мэдэхгүй одоо бас үл яа. Тэгэхээр гурван хэлтэс сургууль байгаа гэж бол зөндөө сонсдог. Байгаа гэж сонсдог тий. А тэг нэг ангид үргэлт мэнь өөрөө нэг хүүхд 50 60 хүүхд. А тэр бол юуроос мундаг байгаа тий. Зарим сургуулиуд 70 гэж байгаа шүү дээ. 70 гэж байгаа. Тэгэхээр зэрэг эцэсч ингэдэг юм асуулт. Ягаад энэ ингэ цөөлөх мөнгө бол байгаад байдаг. Ягаад энэ дээр ингэ хөнгө оруулалт хийгээд арга хэмжээ авдаг юм. Дарагын өрөө засах мөнгө болоод байдаг. Тэгтэл ягаад энэ дээр ингэ гэдэг. Уул нь бол арчилсан ус гэдэг чинь ингэ дарагынхаа өрөө засаж байгаа хүмүүсийг сонгуулаар болгож хаяад сурал ярьж байгаа нь сонгоо ингэ яваад явах ёстой механизм шүү дээ арчилсан. Механизм чи өөрөө тэр юм байна ягаад үүшлэхгүй байна гэдэг хэслэн тий. Тэгэхээр Монгол хүмүүс нь өөрсдөө ус бол анхаарахгүй байна Монгол хэсэгчүүд. Ус л ашиглах бүлийг ойлгохгүй байна. Яхангай хальт сонсоход бол монгол хүн болоод уг нь бол өөрхөн өр хүүхдүүдийн босвол бол нэг тийм санаа зовоод байдаг шинж болвол тий байх нь бол байгаад байгаа шүү. Энэ одоо социализм үеийн ач гавьяа юм уу тий үлдсэн нэг юм байх нь байгаа. А яг сонгууль их болохоор зэрэг нэг л одоо тэр хэрэгтэй бодлого бодлого ярьж байгаа нам нь байдгүй юм уу? А байгаагийн сонгодгүй юм уу? Эсвэл нэг бол дөжигчээд байгаа шүү байна л да. Усын намууд гоё юм ярьж л байдгийг А тэрнийг эд нар хийх биш дээ гэх тээ. Тэгэхээр энэ устны намууд нэг имерхүү тэр арт ирээдүйд хэрэгтэй бодлогоо сайн гаргаад олигтойгон шиг попрод өгсөөр гэж барах хэрэгтэй. Тэгээ энэ устны намууд ч надад заримдаа бол баг яаж попрохоч мэдтгүй юм шиг баг. Дунсруулын чанар олсон л муу байгаа шүү дээ. Ялангуяа аслагдсан хороолуудаар тээ. Аа энэ чанарын ялгаа бол бүгд чанарын ялгаа бол маш том асуудал болж байгаа. Тэгэхээр зэрэг Нью-Йоркт бол чинь нэг паблик аюу сан сургууль болсон. Аа, science те, технологийн шинжлэх ухааны технологийн чиглэлээр яг мэрэгцэн. Тэгэд аслагдсан хорооллуудаас одоо аргирын хүндхэн байсан гэсэн толгойд хүмүүсийг авчираад сургаад ингээд явуулдаг тийм систем бас байна. Нью-Йорк энэ төрлөлт систем нэлээ хөгжсөн. Аа, байна. Аа, тэгтэл Монголд энэ бол бас байхгүйсэн. 11-р сургууль яд тухай бас үсчихсэн тий. Тийм шүү тий. Аа, тийм сургууль бас байхгүйс байжсан. Монгол улсын сургууль дэд гүнзгийсэн сургуультай сургууль байсан. А одоо их хурлын гүшүүн харанхуу төрөлтийн сургууль юм байна. Ундраа төрөлтийн сургууль гэдэг гсэн. Аль сургууль вэ? Тэр Монгол улсын сургууль дэд гүнзгийсэн сургуультай сургууль байсан. Мөсөн гүнзгий саа. Тэг. А тэгээ тэр бол одоогийн хурлын гүшүүн нарын хундраа гэх мэт юм уу төгссөн тийм сургууль байгаа. А гэтэл тэр сургуулиуд нэгэн их л бол байсан боловч тэр бол байхгүй болсон. Одоо хинч тэр тухай ярихгүй байгаа даа. Дурддаггүй юм. Дурддаггүй тийм сайн сургууль байгуулад захаа оруулалтаа сайн хөтөлтэй авчираа тэнд бүр ингээд сайн мэдээд ингээд сайн үндэг юм болгоё. Аа. Тэдний тийм боловсролын боломжийг нь олож өгөө. Аа. Заавал 10 сая 20 сая хүнтэй сургуультай явахгүйгээр. Аа. За усаас тэнд дагаад усаас цалингил үү. Тэгэхээр нөгөө чинь санаач юм бол нэгдүгээр араас чинь лаборатори сургууль гэсэн нэртэй. Дээхэн үед. Тэгээд дараа нарын хөтөлтэй байсан шүү дээ. Аа одоо анда тооны анги гэж гаргаал те. Энд тэ янз янзын туршилт байсан л да. Тэгээд дараа нь 11 гарсан. 11-ийн өмнө мөсөн гүнзгий энтер гарсан. Тэгэхээр миний саний хэлээд байгаа тэр нэг тэр налаах хүртэл. Эсвэл бол тэр одоо нисгэс төв аймаг хүртэл бахан сургуулиуд бариад яг гэдэгтэй тэр сургуулиудыг бүгдийн лаборатори сургууль болох хэрэгтэй. А гэхдээ бүгдийн тэр лаборатори сургууль болох ч бас боломжгүй юм биш. Одоо ингээд бүх хүүхдүүд бол өөр өөртөө тохирсон л сургууль дэв штэ. Бүх хүүхдүүд мундаг математикийн гүнзгий сургуульд суулдахгүй тийм. Маттай сайн. Аха. Тэдгүй сургууль байна. А за. Мөн үү? Хиймдээ сайн. Тэдгүй сургууль байна. Ингээ зэрэгцээд байж гэнэ үстэ. Тэгээд тэр хүүхдэд аль нэгэн авьяас бол байгаа л байлгүй дээ. Бүгд төр математик ус албан. Гэхдээ тэр хүүхд биологийн авьяас байгалаа. Хими авьяас байгалаа. Аль эсвэл дэлхий рүү би дуу гараа гармаар байна. Дэлхий рүү би одоо барилдаж гармаар байна гэсэн өөр өөрийнхөө авьяастаа тааруулаад хамаа алга боксор мэрэгсэний сургууль байг л дээ. Тэнд. Тэгэл боксод дуртай нь Улаанбаатар хотын бүх хүүхдүүд тэнд нэг сургуульд уулж яваал хичээлийн хаажуугаар бокс моксоо сургууль шинжлэх ухаанч хэлбэрээр боксоо судлан үзтээ тий. Тэгэхээр баран авиас болгон салбар болгонд тухайн ийм юм одоо сургуулиудыг байгуулад тэр лүү Улаанбаатар хотын өөрөлтийн хаса сонирхлоор одоо сургуультай орцоход гэж хэлэхэд байна л да. Гэтэл хамаа алга тоо сонирхж байгаа хүүхдүүд одоо 100,000 одоо дийлэнх нь байлаа гэх юм бол тоондоо сайн 10 сургууль. Мөн физиктээ сайн 3 сургууль. Яг л гэтээ тоондоо боксдоо сайн 1 сургууль гэдэг байгуул. Боксоор явдаг ч юм уу бөхөр явдаг тоогоор явдаг хүмүүс л ихэнх хүүхдийн цөөхөн юм шүү дээ. Ихэнх одоо хүүхдүүд бол ингээд жирийн л сургуультаар жирийн югаар арай илүү сайн сургууль те. Сургуулийг сайжруулсан тэр л ихэнх 90% нь 95% нь тийм сургууль хэрэгтэй шүү дээ. Одоо байгаас нь арай илүү сайн. А бүр ингээд онцгой сайн бокс юм ч юм уу юу ч гэдэг шүлэт өхин ч юм уу тооны сургууль гэвэл цөөхөн хүүхдийн нэг 5% нь зориулсан сургууль байх юм шүү. Ер нь дэлхийд дээр ч гэсэн аль нэг 95% нь бол ингээд жирийн сургууль явж байгаа шүү дээ.
яг юун дээр бол одоо тэр чинь бол үндсэндээ оцогчод байна. Аха. Одоо хүүхэд авьяасаа дэлхийд гараад нэг юм аа. Дээс тоглодог бол дээс тоглодогоор ч юм аа аах тий. YouTube бол YouTube-ээр ингэж ярьдгаараа ч юм англ хэлчүүд юм тий. Нэг юм аа ингэж бүр ингэж мандал нь дэлхий дээр гарахгүй болов зүгээр нэг дундаж тий юм хийдэг. Хин нэгнээс тийм онцгой юм байхгүй энэ төр байх юм бол үндсэндээ ажлын байргүй болно шүү дээ тий. Одоо удахгүй энэ банкны тейлөр чинь байхгүй болох гэдэг юм хим л оюун оюун юм гэж гарч ирээд одоо лендинг мэн гэх чинь үндсэндээ банкны тейлөргүй банк үсттэй жишээ. Санхүүгийн байгууллага тий үндсэн одоо ердийн ажлууд бол үндсэндээ хим л оюун гэдэг юм уу мэдээллийн технологич гэдэг юм уу роботууд ингээд ажиллаа байхгүй болоод алдах гэж байгаа учраас хүүхэд болгон өөр өөрийнхөө авиас яаж хөгжүүлэх үү гэдэг тухай өнөөдөр бид нар бодож эхлэхгүй болвол өмнөх зууны 20 дугаар зууны за яг тэ бүгд тэнд ундаж байх болно штэ гэдэг наас сэтгэлээс ерөөсөө ингээд хаймаар байна. Гэхдээ хүүхд толгоны авиасыг дэлхийн түвшинд гаргахын тулд бид яах вэ гэдгээ өнөөдрийн боловсролын яам засгийн газар ерөнхий сайд бодох ёстой болохоос биш. Энэ их өрсөлдөөн дунд энэ их химэл оюун одоо робот бидний ажлыг авах гэж байгаа энэ нэрэн үед яах ёстой гэдгээ бодохгүй болвол зүгээр нэг хоцрогдлоо арилгах тухай те мэдхгүй байна. 2000 оноос өмнөх хөгжилтэй орнууд ямар байсан бэ? Нэг төрлөө нэг гүйцчих юмсэ гэдэг тухай ярмааг байна. Одоо нийгэм өсөн шууд амдарч байгаа. 21-р зууны нэг боловсролын систем ямар байх ёстой төрлөө шууд очмор. Амдарч байгаа. Төрлөө яах вэ? Тийм ч тийм. Тэгжээж л гүйснө үхээс ш хальт гүйцхийн хоор нөгөө уусууд ч дахиад төрөл явчихна үсттэй. Тэр нь тэр одоо химэл оюуханы роботын 900-д амьдрах чадвартай хүмүүс гэрхэн бэлтэх вэ? Yes, тийм. Асуудал тийм. Тэгэхээр Монгол хүмүүс бид авиастай гэдэг үгэрлэлцдэг үү? Монгол хүний авиас бол багтаагүй байхгүй юу? А энэ авиас бол миний ойлгож байгаагаар магадгүй дөрвөн удирал тийм. Бидний идэж ууж байгаа ба одоо эрүүл хүнстэйч холбоотой ч юм уу? Ямар нэгэн байдлаар авиас нь баг бол биш. Тэнгэр заяа дартмд учраас. Одоо тийм тэнгэр заяа гэх юм уу тийм одоо алхын заяа ихээ хчээд бид бол авиасгүй бол биш. А энэ үнийг дэлхий рүү гараад амжилт гаргаж байгаа Монгол хөвгүүд охтууд тийм харуулаад байгаа. Тийм хаач очсон хинч дутуугүй ажиллаа хийж ийн хинч дутуугүй сурч чадчих. А гол нь энэ авиасыг юу хийж ийн одоо унтчих. Манжийн дарааллын үеэс хойш юм мэдэхгүй байна. Эзэнээс эхлээд ингээд Монгол эрчүүдийн охтуудын тийм авиас ингээд унтаад эхэлсэн би мэдэхгүй байна. 13 дугаар зуунд бол Монгол хүмүүсийн авиас бол цэцгэлж ийсэн. Бид нар бол авиасаа гаргаж ийсэн. Дэлхий захирч ийсэн, манлаад ийсэн. А тэрийг тэд оюунаараа хийсэн. Түүнээс зүгээр нэг азар юм уу морныхоо хурдлаар энэ дэлхий захирч ийсэн гэдэгт итгэхгүй. Тийм юм байхгүй. Тэдэнд бол оюун байсан, үзэл санаа байсан. Энэ дэлхийд хийг одоо төхнүүлэх. Эсвэл инх таймныг те тайван сайн сайхан ертөнцийг бид бий болгоно гэсэн итгэл үнэмшил байгаа. Тэргээрээ тэр одоо юма хийгээд хамаг оюунаа тэндээ засуулж чадчихсан. А тэрнээс хойш яагаад ч юм бидэхгүй байна. Манжийн дарааллын үгээс ч юм уу ингээд унтаад авсан. Тэгээд одоо буддизм нь шарын шашин юм уу, эсвэл дараа нь социализм юм уу нэг тийм тайван амглан хин нэгэн хүн бидэнд тий бидний асуудыг хийдэд өгчин гэсэн нэг асуудал танддаг юм арга барилыг хаанаас ч юм олж аваад тэгээд унтаад авсан. Тэгээд ерөөсөө сэрдэггүй навяас. Тэгээд энэ навяасыг сэгэл одоо сэрээгээд авчвал Монгол хүн энэ дэлхий дээр бол түүчлэн манлайлж чадна гэдэгт бол эргэлзэхгүй байна л да. Хүний хувьд тоонд бол биш шүү дээ. Еврей гэж үндэстэн болоо цөөх хүлэн мөртлөө үндсэндээ дэлхийн шинжлэх ухааны бүх салбарыг тийм үндсэн бизнесийн салбар дэссэн дээ манлайлал нь түүч хийлж ил. Соёл урлаг. Тийм соёл урлаг болоо бүх салбар. Тийм. Хөгжмийн зохиолч нар ч ихэнх нь баг еврейнэр байдаг л гэдэг тийм. 50% нь баг гэсэн тоо байгаа байхгүй юу? Тэр нь бол дэлхийн тухайн алийн нэг салбарт амжилт гаргаж байгаа хүмүүс ээ. 50% нь еврейчүүд 50% нь бусдын тесттэй. Аа зөө зөө. Гэсэн нэг тийм тоо над зөө төгтлөө ажиллагдаад байгаа. За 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 аа. Одоо зам спорт бол биш те спорт одоо соёл урлаг шинжлэх ухаан бизнес тий соёл урлаг гэдэг дураач сайн зураач байсан баг 50% тий зураач ус төрч тий тэр шин шашнараа дамжуулсан юм уу талмууд гэдэг номонд оруулсан юм уу те ямар нэгэн байдлаар зуршил болгоод өөрсдөө хүмүүсийг хөгжүүлж чаддаг ном одоо номыг шүтдэг эсвэл хөгжмийн зэмсгээр хичээлж одоо оюуны хөгжлөө дэвшүүлдэг тийм арга барилуудыг ингээд өөрөө болгоцсон л байна л да тий а энийг л бид боловсролын системээр дамжуулж улс бодлогоор хэрэгжүүлнэ үхээс биш аанда тий болчноо гэвэл бидний тэр талмууд нь ч юм уу шашныхаа арга барил нь байхгүй учраас энэ нь энийг бол төрийн бодлогоор л хийгээс үгүй шийдэл байна.
Богино хугацаанд хийгээвэл тэ. Урт хугацаанда бол яахгүй байх. 100 жил, 200 жил, 300 жил, 500 жил хүлээвэл болчих магадгүй. Тэгээд зөв хөвгт ирэв үү шахагтаад. Шахагтаад тэгээд нөгөө хаан жилээ нэг зохиолтой гардаг шиг нэг мал шиг тэ. Тижээгдээ сууж яадаг. Мал шиг болчих юм дий. За өнөөдөр сонирхолтой ярилцлага гэсэн. За баярлалаа. Баярлалаа. Тэгээд бид нөгөө энэ бараага сурцлах хэвээр энэ занчирлан гээд энэ ус эрдэс тус их гоё амттай тэгээд яг уулынхаа юунаас гард юм шиг байгаа. Өнгө нь бол нэг жоохон тийм бараа амт нь болохоор нэг тийм эрдэсний хаа гоо амттай тэгээд байгалийн хийн тэг их гоё амттай ус хэлээ тэгээд та бүхэн усаа бас хэрэглээрэй. За энэ юм дээр одоо өөр бараа бүтээгдэхүүнүүд бас ингээ бараагаа сурцлуулаад улаад сусцуулж болно. Тэгээд энэ одоо та бүхний мөнгөөр бид нас энэ одоо нэвтрүүлэг маань бүтэж байгаа шүү. Их баярлаа. За яллаа.